Yeah. Ooh. Huh. Ooh. Ooh. Mene latring ugnut. Winterfelsi chutin baxa. Dara latirj baiga en khitun malnuudig bi bur gaagad baxi. Tennis, tennis, tennis. Bi ilüü ikhiig khusn busn baatar bolkhiig khusn nada silüü baikhiig khusn. Mene zurgiig saygan harsan khuni nuudn zugtakh shakhsan. Mene zurgiig tarsan nasa bi bolhar nug bug tsaasha. Mene zurgiig sonsokh burtei cham sonsogdn ukhliin bure en uda bi chamaig ultei örgö udni gadaj ultei. Khotonos ted yavsan ch khotor tednes yavsan gu. Alan Baatri ugjmin zakhtel tednar khultav chadsan gu. Миний дүн хүүтэй хадгаламж бед. Ванда бо бомлтыг багал зур мэд. Миний дүн шин үеийн сурах бичээг. Наад үгнүүдэ ядаж лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон овоон. Та нар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг. Богоон богоон наатайтай бүгд толдо толдоор. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан. Пистакууд үгүй чи чадахгүй аргацгаан. Харин би тэд нүүр плей их аргацгаан. Төмөр тав надаас ур үгүй бол аргацгаан. Хангалтгүй бэ нүшөө. Би мөнгөд олжин хөгшөө. Ванда бо чамаг түгшээн. Хошног ди айлв бүгсөө. Тайзан дээр би бол төгшүү. Заан шиг байна айлв түгшүр. Үргэлж дөөдөө өгсөө. Бүгдий чин эсрэг төгсөө. Саксу по саксу сфул бүмгэч наг зүйлэн саксу эсэн бол саксу эсэн чам тогтхон чим ярихгүй чамаас ах байсан бол чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна чи будаалах шо чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэн трүби бэлгэвчээ шахсаар шахсаар ванда бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ядан сариу амаа байвэл кэш кэш гэсэн мөнгө байруул бэл сайн байна сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна бороо надад байхгүй бүгдийн дуудаад явсан номер хэдэн сайн юм бэ би бүр тоогоалцсан юу ч хэлээд нэмэргүй хэдийн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохо байсан хомж ивэр хоккей тоглох гарууд окей хошгорч хошгоруудаад хошин дуу нэртэй хоккейн хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач хутрээ пистэ сайн сонсогч бай гэдгийг тэдэнд учирлаач шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаа сонсогч өөрөө хэлэхгүй рэп зах зээлийг голом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс нэг л замаа тууштай туулсан хэмээн дотор гүрийсэ замнат минь үр дүнтэй захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй хэмнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нь үнсээ надаас хариу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаас хариу амар байвал кэш кэш гэсэн мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Yeah, yeah. Ooh. Huh. Ooh. Ooh. Мене латрын өгнөд. Winterfell-с чүтэн байхад дараа латрж байгаа юм хитэн малнуудыг би бүр гаагаад байхын. Tennis, tennis, tennis. Би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Мене зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Мене зургийг тарсан насаа би болхар нүг бүг. Миний зургийг сонсох бүртээ чам сонсогдн нүхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргө удны гадаж үлдээ Хөтөнөөс тед явсан ч хөтөр теднес явсан гу Алан Баатри өвчмийн зах зээл теднэр хөлдөв чадсан гу Миний дүн хүүтэй хадгаламж бед Ванда бо бомлтыг багал зур мэд Миний дүн шин үеийн сурах бичээг наад үгнүүдэ ядаж лайтайхан бэч Өнгөр болон улаан мөнгөр болон овоон та нар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг Богоон богоон наатайтай бүгд толдо толдоор Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан пистакууд үгүй чи чадахгүй аргацгаан Харин би тед нүүр плей их аргацгаан төмөр тав надаас ур үгүй бол аргац хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олжин хөгшөө ванда бо чамаг түгшээн хошног ди айлв бүгсөө тайзан дээр би бол төгшүү заан шиг байна айлв түгшүр үргэлж дөөдөө өгсөө бүгдий чин эсрэг төгсөө саксу по саксу сфул бүмгэч наг зүйлэн саксу эсэн бол саксу эсэн чам тогтхон чим ярихгүй чамаас ах байсан бол чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна чи будаалах шо чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэн трүби бэлгэвчээ шахсаар шахсаар ванда бог огцруулын талба дээр жагсаал жагсаал надаас хариу амаа байвал кэш кэш гэсэн мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна сайн байна бороо надад байхгүй
болсон номер хитэн сайн юм бэ. Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй. Хитэн гохоо дарсан юм бүхэн сүрэг пистакуутыг огт тоохоо байсан. Хобж ивэр хоккей тоглох гару доккей. Хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккей. Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач. Хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэтэн дучирлаач. Шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй. Шидэг гэдгээ бусдын амнаас сонсогч өөрөө хэлэхгүй. Рэп зах зээлийг улам тэлэн хөрөнг татна хүмүүсээс. Нэг гэр замаа тууштай туулсан химээн дотроо гүрийсээр. Замнат минь үр дүнтэй. Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй. Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ. Хилгээ хилэн бусдын залгин духан дээр нь үнсээ. Надо сайру амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Бара мөнгө байрвал бол сайн байна. Танда мөнгө байрвал бол сайн байна. Надо сайру амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Бара мөнгө байрвал бол сайн байна. Данда мөнгө байрвал бол сайн байна. Сайн байна. Yeah. Yeah, yeah. Ooh. Миний ладрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас, танас, танас. Би илүү ихийг хүснэ, бусд нь баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг дарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ. Энэ удаа би чамайг үлдээ өрг удмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тэд явсан ч хөдөө тэднээс явсангүү. Алан Баатрын үгжмийн зах зээл тэднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүдээ хадгаламж бэт. Вандебо бомбалтыг багал зур мэт. Миний дүн шин үеийн сурах бичээг наад үгнүүдээ ядаж лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон овоон танар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг. Богоон богоон наатай та бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан пистакууд үгүйч чадахгүй аргацгаан. Харин би тэд нүүртэй их аргацгаан төмөр тав надаас өр үгүй бол аргац. Хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олжин хөгшөө. Ванда бочамаг түгшээн хосногдын айлв бүгсөө. Тайзан дээр би бол төгшөө. Зааш их байна айлв түгшүр. Үргэлж дөөдөө өгсөө. Бүгдий чин нэсэг төгсөө. Саксуу ба саксуу сфүл. Бүмгий чин аг цүлхэн саксуу эсэн бол. Саксуу эсэн чамта огтхан чим ярихгүй чамаас ахв эсэн бол. Чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна. Чи будаалаг шо чадна явж будаа агшаа. Сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа. Хайрын эрдэн трупи бэлгэвчээ. Шахсаар шахсаар вандебог огцруулын талба дээр жагсаал жагсаал. Надан сайру амар байвал кэш кэш. Гэхлээд мөнгө байрвал бол сайн байна. Дараа мөнгө байрвал бол сайн байна. Дараа мөнгө байрвал бол сайн байна. Сайн байна. Борог надад байхгүй. Бүгдийн дуудаад явсан номер хитэн сайн юм бэ. Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй. Хитэн гохоо дарсан юм бүхэн сүрэг пистакуутыг огт тоохоо байсан. Хобж ивэр хоккей тоглох гару доккей. Хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккей. Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач. Хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэтэн дучирлаач. Шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй. Шидэг гэдгээ бусдын амнаас сонсогч өөрөө хэлэхгүй. Рэп зах зээлийг улам тэлэн хөрөнг татна хүмүүсээс. Нэг гэр замаа тууштай туулсан химээн дотроо гүрийсээр. Замнат минь үр дүнтэй. Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй. Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ. Хилгээ хилэн бусдын залгин духан дээр нь үнсээ. Надо сайру амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Бара мөнгө байрвал бол сайн байна. Данда мөнгө байрвал бол сайн байна. Надо сайру амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Дараа мөнгө байрвал бол сайн байна. Данда мөнгө байрвал бол сайн байна. Сайн байна. Yeah. Yeah, yeah. Ooh. Ooh.
Миний ладрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг тарсан насаа би болохоор нүг бүгд цааша. Миний зургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргө удмыг ядаж үлдээ. Өдөөнөөс тэд явсан ч хөтөл тэднээс явсангүй. Алан баатарын өвчмийн зах зээл тэд нэр хөлдөвч чадсангүй. Миний дүү хүүтэй хадгаламж бэт Wonderboy бомбэлтэг багалзуу мэт. Миний дүү шинэ үеийн сурах бичээг наа дүүгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг бис такууд өдөр бүр урднаас эртэг богоон богоон атай та бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бис такууд өгөөч чадахгүй аргатхан. Харин би тэд нүүртэй их аргатхан төмөр тав надаас ур үгүй бол аргатхан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Wonderboy чамаг хөгшөө н хошнох тий айлб бүгсөө. Тайзан дээр би бол төгшүү заа шиг байна айлб төгшүр. Үргэлж дөөдөө өгсөө н бүгдий чин эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол. Саксуйс би чамтай огтхон чим ярихгүй чамаас ах байсан бол. Чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна. Чи будаалагшо чадан явж будаа агшаа. Сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа. Хайрын эрдэнэ трупи бэлхивчээ шахсаар шахсаар. Wonderboy огтруулы талба дээр жагсаар жагсаар. Надаас хариу амар байвал кэш кэш. Бэлэд мөнгө байруул бэл сайн байна. Мөнгө байруул бэл сайн байна. Дандаа мөнгө байруул бэл сайн байна. Сайн байна. Баруун надад байхгүй. Бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ. Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй. Хитэн гохоо дарсан юм бүхэн сүрэг пистакуудыг огт тоохоо байсан. Хобж ивэр хоккей тогтох гарууд окей. Хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккейн. Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач. Худрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач. Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй. Шидэг гэдгээ бусдын амнаа сонсогч өөрөө хэлэхгүй. Рэп зах зээлийг улам тэлэн хөрөнгө татна хүмүүсээс. Нэг гэр замаа тууштай туулсан хэмээн дотроо гүрийсээр. Замнат минь үр дүнтэй. Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй. Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ. Хилгээ хилэн бусдын залхин духан дээр нь үнсээ. Надаас хариу амар байвал кэш кэш. Мөнгө байруул бол сайн байна. Дараа мөнгө байруул бол сайн байна. Дандаа мөнгө байруул бол сайн байна. Надаас хариу амар байвал кэш кэш. Мөнгө байруул бол сайн байна. Дараа мөнгө байруул бол сайн байна. Дандаа мөнгө байруул бол сайн байна. Сайн байна. Yeah. Yeah, yeah. Ooh. Миний ладрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг тарсан насаа би болохоор нүг бүгд цааша. Миний зургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргө удмыг ядаж үлдээ. Өдөөнөөс тэд явсан ч хөтөл тэднээс явсангүй. Алан баатарын өвчмийн зах зээл тэд нэр хөлдөвч чадсангүй. Миний дүү хүүтэй хадгаламж бэт Wonderboy бомбэлтэг багалзуу мэт. Миний дүү шинэ үеийн сурах бичээг наа дүүгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг бис такууд өдөр бүр урднаас эртэг богоон богоон атай та бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бис такууд өгөөч чадахгүй аргатхан. Харин би тэд нүүртэй их аргатхан төмөр тав надаас ур үгүй бол аргатхан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Wonderboy чамаг хөгшөө н хошнох тий айлб бүгсөө. Тайзан дээр би бол төгшүү заа шиг байна айлб төгшүр. Үргэлж дөөдөө өгсөө н бүгдий чин эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол. Саксуйс би чамтай огтхон чим ярихгүй чамаас ах байсан бол. Чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна. Чи будаалагшо чадан явж будаа агшаа. Сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа. Хайрын эрдэнэ трупи бэлхивчээ шахсаар шахсаар. Wonderboy огтруулы талба дээр жагсаар жагсаар. Надаас хариу амар байвал кэш кэш. Бэлэд мөнгө байруул бэл сайн байна. Мөнгө байруул бэл сайн байна. Дандаа мөнгө байруул бэл сайн байна. Сайн байна. Баруун надад байхгүй. Бүгдийн дуулаад
явсан номер хитэн сайн юм бэ. Би бүр тоогоалцсан юу ч хэлээд нэмэргүй. Хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан. Хомж ивэр хоккей тоглох гарууд окей. Хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккейн. Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач. Хутрэ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэтэн дучирлаач. Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй. Шидэг гэдгээ бусдын амнаа сонсовч өөрөө хэлэхгүй. Рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс. Нэг их замаа тууштай туулсан химэн дотроо гүрийсэ. Замнат минь үр дүнтэй. Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй. Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ. Хилгээ хилэн бусдын залгин духан дээр нь үнсээ. Надаа сайруу амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Бараа мөнгө байрвал бол сайн байна. Дандаа мөнгө байрвал бол сайн байна. Надаа сайруу амар байвал кэш кэш. Эхлээд мөнгө байрвал бол сайн байна. Бараа мөнгө байрвал бол сайн байна. Дандаа мөнгө байрвал бол сайн байна. Сайн байна. Yeah, yeah, yeah. Ooh, huh. Ooh, ooh. Мене ладрын өгнүүд, Winterfell-эс чүйтэн байхад. Дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байхын. Танас, танас, танас. Би илүү ихийг хүсэн, бусдын баатар болохыг хүсэн. Надаас илүү байхыг хүсэн. Мене зургийг саяхан харсан хүний нүтэн зүгтах шахсан. Мене зургийг тарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогдон нүхлийн бүрээ. Энэ удаа би чамайг үлдээ өргө удмыг ядаж үлдээ. Хөтөнөөс тэд явсан ч хөтөө тэднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл тэднэр хөлдөвч чадсангүү. Миний дүү хүүтэй хадгаламж бэт. Вандебо бомбэлтэг багалзуур мэт. Миний дүү шинэ үеийн сурах бичээг наа дүгнүүдээ ядаж лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг пистакууд өдөр бүр урднаас эртэг. Богоон богоон атай та бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан пистакууд өгөөч чадахгүй аргатхан. Харин би тэд нүрдээ их аргатхан төмөр тав надаа сур үгүй бол аргат. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Ванда бочамаг түгшэн хошнох ди айлв бүгсөө. Дайзан дэр би бол түгшүү заан шиг байна айлв түгшүүр. Үргэлж дөөдөө үгсөөн бүгдий чин нэсэг түгсөө. Саксу ба саксэс фүл бүмгий чин наах цүлхэн саксу эсэн бол. Саксу эсэн би чамта огчан чим ярихгүй чамас ахуэ эсэн бол. Чиний толгоо өргөгч дотор нь маху эсэн байна. Чи будаалагшо чадан явж будаа агшаа. Сургуул дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа. Хайрын эрдэн трупи бэлхэвчээ шахсаар шахсаар. Ванда бог огцруулы талба дээр жагсаал жагсаал. Надаа сайруу амар байвэл кэш кэш. Эхлээд мөнгө байрвал бол сайн байна. Дараа мөнгө байрвал бол сайн байна. Дандаа мөнгө байрвал бол сайн байна. Сайн байна. Баруун надад байхгүй. Бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ. Би бүр тоогоалцсан юу ч хэлээд нэмэргүй. Хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан. Хомж ивэр хоккей тоглох гарууд окей. Хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккейн. Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач. Хутрэ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэтэн дучирлаач. Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй. Шидэг гэдгээ бусдын амнаа сонсовч өөрөө хэлэхгүй. Рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс. Нэг их замаа тууштай туулсан химэн дотроо гүрийсэ. Замнат минь үр дүнтэй. Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй. Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ. Хилгээ хилэн бусдын залгин духан дээр нь үнсээ. Надаа сайруу амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Бараа мөнгө байрвал бол сайн байна. Дандаа мөнгө байрвал бол сайн байна. Надаа сайруу амар байвал кэш кэш. Эхлээд мөнгө байрвал бол сайн байна. Бараа мөнгө байрвал бол сайн байна. Дандаа мөнгө байрвал бол сайн байна. Сайн байна. Yeah, yeah, yeah. Ooh, huh. Ooh, ooh.
Миний латрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад дэрж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас би илүү ихийг хүснэ, бусд нь баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг дарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өрг удмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тед явсан ч хөдөө теднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл теднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт Ванды бо бомолтыг багал зур мэт. Миний дүн шин үйн сурах бичээг наа түгнүүдээ ядаж лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон овоон танар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг. Богоон богоон атай атай бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан пистакууд өгөөч чадахгүй аргацгаан. Харин би тед нь урдлээ хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олж ин хөгшөө ванд бочам хөгшөө хосног дээл бүгсөө тайзан дээр би бол төгшөө цааш байна л төгшүр үргэлж дөөдөө өгсөн бүгдий чинь нэсэ төгсөө саксуу по саксэс фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс чам тогтсон чим мэрхгүй чамаас ах байсан бол чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна чи будаалаг шо чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа харин эрдэн трупи бэлгэвч шахсаар шахсаар ванда бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ядан сариу амар байвэл кэш кэш эхлээд мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна бороо надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохо байсан хомж ивэр хоккей тоглох гарууд окей хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккейн хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн учирлаач шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаас сонсогч өөрөө хэлэхгүй рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс нэг л замаа тууштай туулсан хэмээн дотор гүрийсэ замнат минь үр дүнтэй захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй хэмнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсэ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нүнсэ надаа сайруу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаа сайруу амар байвал кэш кэш эхлээд мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Ooh. Миний латрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад дэрж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас би илүү ихийг хүснэ, бусд нь баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг дарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өрг удмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тед явсан ч хөдөө теднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл теднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт Ванды бо бомолтыг багал зур мэт. Миний дүн шин үйн сурах бичээг наа түгнүүдээ ядаж лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон овоон танар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг. Богоон богоон атай атай бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан пистакууд өгөөч чадахгүй аргацгаан. Харин би тед нь урдлээ их аргацгаан төмөр тав надаас өргөө бол аргац хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олж ин хөгшөө ванд бочам хөгшөө хосног дээл бүгсөө тайзан дээр би бол төгшөө цааш байна л төгшүр үргэлж дөөдөө өгсөн бүгдий чинь нэсэг төгсөө саксуу по саксэс фул бүмгич наг зүйлэн саксэсэн бол саксэс чам тогтсон чим мэрхгүй чамаас ах байсан бол чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна чи будаалаг шо чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа харин эрдэн трупи бэлгэвч шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ядан сариу амар байвэл кэш кэш эхлээд мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна бороо надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо
дарсан юм бүхэн сүрэг фистакуудыг огт тоохоо байсан хавж ивэр хоккей тогтох гарууд окей хошгорч хошгоруулаад хошин дуу нэртэй хоккей хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амна сонсогч өөрөө хэлэхгүй рэп зах зээлийг улам тэлэн хөрөнг татна хүмүүсээс нэг гэр замаа тууштай туулсан химэн дотроо гүрийсээр Замнат минь үр дүнтэй Захийн хордо суурах сумод одоо хамгийн үнтэй Химнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ Хэлгээ хэлн бустын залгин духан дээр нь үнсээ Надо сайру амар байвал кэш кэш Мүнгү байрул бол сайм байн Бара мүнгү байрул бол сайм байн Данда мүнгү байрул бол сайм байн Надо сайру амар байвал кэш кэш Бүлэд мүнгү байрул бол сайм байн Бара мүнгү байрул бол сайн байна данда мөнгө байрул бол сайн байна сайн байна yeah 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 ooh ha Мене латрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байхын Танас, Танас, Танас Би илүү ихийг хүсэн бусд нь баатар болохыг хүсэн надаас илүү байхыг хүсэн Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан Миний зургийг дарсан насаа би бол харнаг бүгд цаашаа Миний зургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргө удмыг ядаж үлдээ Хөдөөнөөс тэд явсан ч хөдөө тэднээс явсангүү Алан баатрын үгжмийн зах зээл тэд нэр хүлдэв чадсангүү Миний дүн хүүтэй хадгаламж бэт Ванды бо бомолтыг багал зур мэт Миний дүн шин үйн сурах бичээг наа дүгнүүдээ ядаж лайтайхан бэч Өнгөр бол улаан мөнгөр бол ногоон танар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг Богоон богоон атай та бүгд толдо толдо Өдөр бүр ичээсэн төрөвчүн тааргалан пистакууд үгүч чадахгүй аргацгаан Харин би тэд нүүр плейх аргацгаан төмөр тав надаас ур үгүй бол аргацгаан Хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олжин хөхшөө Ванды бо чамаг түгшээн хошногдын айлв бүгсөө тайзан дэр би бол түгшүү заашиг байна айлв түгшүүр үргэлж өдөө өгсөө бүгдий чинь нэсэг түгсөө Саксуу ба саксуу сүүл бүмгэж наах зүйлэн саксуу эсэн бол Саксуу эсэн чамд огтхан чим ярихгүй чамаас ахв эсэн бол Чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна Чи будаалаг шо чадан явж будаа агшаа Сургууль дээр чин зодохгүй жоштол чи багшаа багшаа Хайрын эрдэн трүби бэлхэвчээ шахсаар шахсаар Ванда бог огцруулы талба дээр жагсаал жагсаал Надан сайру амар байвал кэш кэш Билээд мөнгө байрул бол сайн байна Дараа мөнгө байрул бол сайн байна Дараа мөнгө байрул бол сайн байна Сайн байна Бороо надад байхгүй Бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй Хитэн гохоо дарсан юм бүхэн сүрэг фистакуудыг огт тоохоо байсан Хавж ивэр хоккей тогтох гарууд окей Хошгорч хошгоруулаад хошин дуу нэртэй хоккей Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач Хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач Шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй Шидэг гэдгээ бусдын амна сонсогч өөрөө хэлэхгүй Рэп зах зээлийг улам тэлэн хөрөнг татна хүмүүсээс нэг гэр замаа тууштай туулсан химэн дотроо гүрийсээр Замнат минь үр дүнтэй Захийн хордо суурах сумод одоо хамгийн үнтэй Химнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ Хэлгээ хэлн бустын залгин духан дээр нь үнсээ Надо сайру амар байвал кэш кэш Мүнгү байрул бол сайн байна Бара мүнгү байрул бол сайн байна Данда мүнгү байрул бол сайн байна Надо сайру амар байвал кэш кэш Билээд мүнгү байрул бол сайн байна Дараа мүнгү байрул бол сайн байна Данда мөнгө байрул бол сайн байна Сайн байна Yeah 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 Ooh Ha Миний латрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байхын Танас, Танас, Танас Би илүү ихийг хүсэн бусд нь баатар болохыг хүсэн надаас илүү байхыг хүсэн Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан Миний зургийг дарсан насаа би бол харнаг бүгд цаа
хашаа. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь нүхлийн бүрээ. Энэ удаа би чамайг үлдээ өөрийнхөө утмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тед явсан ч хөдөө теднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл теднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт. Wonder Bob бомбэлтэй багалт уу мэт. Миний дуу шинэ үеийн сурах бичээ. Гнаа дүгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг бис такууд өдөр бүр урдаас эртэг. Богоон богоон атай та бүгд толдоо тордоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бис такууд өгөөч чадахгүй аргатгаан. Харин би тед нүрдээ их аргатсан төмөр тав надад сур үгүй бол аргатсан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Wonder Bob чамаг хөгшөө. Хошнох тий айлв бүгсөө. Дайзан дээр би бол төгшүү. Заа шиг бэ нэлв төгшүр. Үргэлж дөөдөө өгсөө. Бүгдий чинь эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс бичам тогтсон чим ярихгүй чамаас ах байсан бол чиний толгой өргөгч дотор нь мах байсан байна чи будаалагш чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэнэ трупи бэлгэвчээ шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ятас хариу амаа байвал кэш кэш бэлэн мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна баруун надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг дистакуудыг огт тоохоо байсан хомж ивэр хоккей тоглох гару доккей хошгор чулшгуруудад хошин дуу нэртэй хоккейн хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач худрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаа сонсогч өөрөө хэлэхгүй рэп зах зээлийг улам тэлэн хөрөнг татна хүмүүсээс нэг гэр замаа тууштай туулсан химэн дотроо гүрийсээр замнат минь үр дүнтэй захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй химнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсэ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нь үнсэ надаас хариу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаас хариу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Yeah, yeah. Ooh. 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 Миний залрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад дэрж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас, танас, танас. Би илүү ихийг хүсн, бусд нь баатар болохыг хүсн, надаас илүү байхыг хүсн. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг дарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь нүхлийн бүрээ. Энэ удаа би чамайг үлдээ өөрийнхөө утмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тед явсан ч хөдөө теднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл теднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт. Wonder Bob бомбэлтэй багалт уу мэт. Миний дуу шинэ үеийн сурах бичээ. Гнаа дүгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг бис такууд өдөр бүр урдаас эртэг. Богоон богоон атай та бүгд толдоо тордоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бис такууд өгөөч чадахгүй аргатгаан. Харин би тед нүрдээ их аргатсан төмөр тав надад сур үгүй бол аргатгаан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Wonder Bob чамаг хөгшөө. Хошнох тий айлв бүгсөө. Дайзан дээр би бол төгшүү. Заа шиг бэ нэлв төгшүр. Үргэлж дөөдөө өгсөө. Бүгдий чинь эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс бичам тогтсон чим ярихгүй чамаас ах байсан бол чиний толгой өргөгч дотор нь мах байсан байна чи будаалагш чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэнэ трупи бэлгэвчээ шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ятас хариу амар байвал кэш кэш бэлэн мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна баруун надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг дистакуудыг огт тоохоо байсан хомж ивэр хоккей тоглох гару доккей хошгор чулшгуруудад хошин дуу нэртэй хоккейн хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач худрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаа сонс
босолж өөрөө хэлэхгүй явцах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс нэг л замаа тууштай туулна химээн дотроо гүрийсээ замнал минь үр дүнтэй захийн хорлоо суурах сумод одоо хамгийн үнтэй химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нүнсээ надаа сайруу амар байвал кэш кэш яя мөнгө байруул бол сайн байна баран мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаа сайруу амар байвал кэш кэш ихлэд мөнгө байруул бол сайн байна баран мөнгө байруул сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Ooh. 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 Миний задрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Tennis. Би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг тарсан насаа би болоор нүг бүгд цааш. Миний зургийг сонсох бүртээ чам сонсогд нь нүхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргөө удмыг ядарч үлдээ. Хөтөнөөс тэд явсан ч хөтөө тэднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл тэд нэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт Вандебо бомбэлтэг багалцур мэт. Миний дуу шин үеийн сурах бичээг наад үгнүүдээ ядарч лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг бэс дахууд өдөр бүр урдаа сэртэг богоон богоон атай та бүгд толдо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бэс дахууд өгөөч чадахгүй аргатгаан. Харин би тэд нүртэй их аргатсан төмөр тав надад сур үгүй бол аргатсан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөхшөө. Вандебо чамаг хөхшөө н хошног ди айлв бүгсөө. Дайзан дэр би бол төгшүү цаан шиг байна айлв төгшүр. Үргэлж дөөдөө өгсөө н бүгдий чин нэсэг төгсөө. Саксу ба саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс би чамтай огтхон чим ярихгүй чамаас ах байсан бол чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна чи будаалагш чадна явж будаагшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэнэ трупи бэлгэвчээ шахсаар шахсаар ванда бог огтруулын талба дээр жагсаал жагсаал ядан сайруу амар байвал кэш кэш ихлэд мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна баруун надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан хомж ивэр хоккей тоглох гарууд окей хошгор чулшгоруудад хошин дуу нэртэй хоккей хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач худрээ пистэ сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаа сонсогч өөрөө хэлэхгүй явцах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс нэг л замаа тууштай туулна химээн дотроо гүрийсээ замнал минь үр дүнтэй захийн хорлоо суурах сумод одоо хамгийн үнтэй химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нүнсээ надаа сайруу амар байвал кэш кэш яя мөнгө байруул бол сайн байна баран мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаа сайруу амар байвал кэш кэш ихлэд мөнгө байруул бол сайн байна баран мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Ooh. Ooh. Миний задрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Tennis. Би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг тарсан насаа би болоор нүг бүгд цааш. Миний зургийг сонсох бүртээ чам сонсогд нь нүхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргөө удмыг ядарч үлдээ. Хөтөнөөс тэд явсан ч хөтөө тэднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл тэд нэр хөлдөвч чадсангүү. Миний
миний дүн хөөтэй хадгаламж бед Wonder Bob амлцэг багалцур мед Миний дүн шин үйн сурах бичээг Наа түүхнүүдэй ядаж лайтайхан бич Өнгөр болон улаан мөнгөр болон огоон Танар шиг пистакууд өдөр бүр урдаас эртэг Богоон богоон атай та бүгд толдоо толдоор Өдөр бүр ичээсэн төрөвчүн тархлан Пистакууд үгүч чадахгүй аргацгаан Харин би тэд нь wordplay харах цаан Түмэр тав надаас ур үгүй бол аргацгаан Хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олчин хөхшөө Wonder Bob чамаг түгшээн Хошногтын айлв бүгсөө Тайзан дээр би бол төгшүү Заа шиг байна айлв түгшүүр Үргэлжид өдөө өгсөө Бүгдий чин нэсэг төгсөө Саксу ба саксу сүүл бүмгич наг зүйлэн саксу эсэн бол Саксу эсэн чамд огтхан чим ярихгүй чамаас ахв эсэн бол Чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна Чи будаалаг шо чадан явж будаа агшаа Сургуул дээр чин зодохгүй жоштил чи багшаа багшаа Хайрын эрдэн трүби бэлхивчээ шахсаар шахсаар Ванда бог огцруулы талба дээр жагсаал жагсаал Ладан сайру амар байвэл кэш кэш Эхлээд мөнгөө байрвэл бэл сайн байна Дараа мөнгөө байрвэл бэл сайн байна Дараа мөнгөө байрвэл бэл сайн байна Сайн байна Борог надад байхгүй Бүгдийн дулаад явсан номер хэдэн сайн юм бэ Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй Хэдийн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан Хомж ивээр хоккей тоглох гарууд окей Хошгорч хошгоруудаад хошин дуу нэртэй хоккейн Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач Хутрээ пистээ сайн сонсогч бай гэдгийг тэдэнд учирлаач Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүүнийг мэдэхгүй Шилдэг гэдгээ бусдын амнаа сонсовч өөрөө хэлэхгүй Рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс Нэг их замаа тууштай туулсан химээн дотроо гүрийсээ Замнад минь үр дүнтэй Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ Хилгээ хилэн бусдын залгин духан дээр нүнсээ Надас хайру амар байвал кэш кэш Мөнгө байрвал бэл сайн байна Бараа мөнгө байрвал бэл сайн байна Дандаа мөнгө байрвал бэл сайн байна Надас хайру амар байвал кэш кэш Эхлээд мөнгө байрвал бэл сайн байна Бараа мөнгө байрвал бэл Сайн байна Дандаа мөнгөө байрвал бэл сайн байна Сайн байна Yeah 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 Ooh Ha Миний ладрын өгнүүд Winterfell-эс чүтэн байхад Дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм Танас, танас, танас Би илүү ихийг хүснэ, бусд нь баатар болохыг хүснэ Надаас илүү байхыг хүснэ Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан Миний зургийг тарсан насаа би бол харнүг бүгд цааша Миний зургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ Энэ удаа би чамайг үлдээ өрөх удмыг ядаж үлдээ Өнөөс тэд явсан ч хөтөө тэднээс явсангүү Алан Баатрын өвчмийн зах зээл тэд нэр хүлдэвч чадсангүү Миний дүн хөөтэй хадгаламж бед Wonder Bob амлцэг багалцур мед Миний дүн шин үйн сурах бичээг Наа түүхнүүдэй ядаж лайтайхан бич Өнгөр болон улаан мөнгөр болон огоон Танар шиг пистакууд өдөр бүр урдаас эртэг Богоон богоон атай та бүгд толдоо толдоор Өдөр бүр ичээсэн төрөвчүн тархлан Пистакууд үгүч чадахгүй аргацгаан Харин би тэд нь wordplay их аргацгаан Түмэр тав надаас ур үгүй бол аргацгаан Хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олчин хөхшөө Wonder Bob чамаг түгшээн Хошногтын айлв бүгсөө Тайзан дээр би бол төгшүү Заа шиг байна айлв түгшүүр Үргэлжид өдөө өгсөө Бүгдий чин нэсэг төгсөө Саксу ба саксу сүүл бүмгич наг зүйлэн саксу эсэн бол Саксу эсэн чамд огтхан чим ярихгүй чамаас ахв эсэн бол Чиний толгоо өргөгч дотор нь мах байсан байна Чи будаалаг шо чадан явж будаа агшаа Сургуул дээр чин зодохгүй жоштил чи багшаа багшаа Хайрын эрдэн трүби бэлхивчээ шахсаар шахсаар Ванда бог огцруулы талба дээр жагсаал жагсаал Ладан сайру амар байвэл кэш кэш Эхлээд мөнгөө байрвэл бэл сайн байна Дараа мөнгөө байрвэл бэл сайн байна Дандаа мөнгөө байрвэл бэл сайн байна Сайн байна Борог надад байхгүй Бүгдийн дулаад явсан номер хэдэн сайн юм бэ Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй Хэдийн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан Хомж ивээр хоккей тоглох гарууд окей Хошгорч хошгоруудаад хошин дуу нэртэй хоккейн Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач Хутрээ пистээ сайн сонсогч бай гэдгийг тэдэнд учирлаач Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүүнийг мэдэхгүй Шилдэг гэдгээ бусдын амнаа сонсовч өөрөө хэлэхгүй Рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс Нэг их замаа тууштай туулсан химээн дотроо гүрийсээ
замнал минь үр дүнтэй захийн хордо суурах сумод одоо хамгийн үнтэй химнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсэ хэлгээ хэлэн бусдын залхин духан дээр нь үнсэ надо сайруу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна яра мөнгө байруул бол сайн байна данда мөнгө байруул бол сайн байна надо сайруу амар байвал кэш кэш үсэн мөнгө байруул бол сайн байна яра мөнгө байруул бол сайн байна данда мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Ooh. Huh. Ooh. Ooh. Миний залрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалалдж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас, танас, танас. Би илүү ихийг хүсн, бусд нь баатар болохыг хүсн, надаас илүү байхыг хүсн. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг дарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь үхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өрөгөө удмыг ядаж үлдээ хөдөөнөөс тэд явсан ч хөдөө тэднээс явсангүй Алан Баатрын үгжмийн зах зээл тэд нэр хүлдэвч чадсангүй миний дүн хүүтэй хадгаламж бэт Ванды бо бомолтыг багалсуу мэт миний дүн шин үйн сурах бичээг наа түгнүүдээ ядаж лайтайхан бэч өнгөр болон улаан мөнгөр болон огоон танар шиг бис дакууд өдөр бүр урдаас ирдэг богоон богоон наатай та бүгд толдоо толдоор өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан бис дакууд үгүй ч чадахгүй аргацгаан харин би тэд нуурдээ их аргацгаан төмөр тав надаас өр үгүй бол аргац хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олчин хөхшөө ванд бочамаг түгшэн хосногтын айлв бүгсөө тайзан дэр би бол түгшүү заа шиг байна айлв түгшүүр үргэлж дөөдөө өгсөө бүгдий чин нэсэг түгсөө Саксуу по саксуу сүүл бүмгэч наг зүйлэн саксуу эсэн бол саксуу эсэн чам тогтон чим ярихгүй чамаас ахгүй эсэн бол чиний толгоо өргөгч дотор нь махгүй эсэн байна чи будаалаг шо чадна явж будаа агшаа сургуул дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэн трупи бэлгэвч шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал надан сайруу амар байвал кэш кэш бүхэл мөнгө байруул бол сайн байна Мөнгө байруул бол сайн байна Дандаа мөнгө байруул бол сайн байна Сайн байна Бороо надад байхгүй Бүгдийн дуулаад явсан номер хэдэн сайн юм бэ Би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй Хэдийн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан Ховж ивээр хоккей тоглох гарууд окей Хошгорч хошгоруудаад хошин дуу нэртэй хоккейн Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач Хутрээ пистээ сайн сонсогч бай гэдгийг тэдэнд учирлаач Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй Шиддэг гэдгээ бусдын амнаа сонсовч өөрөө хэлэхгүй Эв цах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс Нэг л замаа тууштай туулсан химээн дотроо гүрийсээ Замнал минь үр дүнтэй Захийн хордо суурах сумод одоо хамгийн үнтэй Химнэл үгээр хасал хийсэн цараагүй би сүнсэ Хэлгээ хэлэн бусдын залхин духан дээр нь үнсэ Надо сайруу амар байвал кэш кэш Мөнгө байруул бол сайн байна Яра мөнгө байруул бол сайн байна Данда мөнгө байруул бол сайн байна Надо сайруу амар байвал кэш кэш Бүхэл мөнгө байруул бол сайн байна Яра мөнгө байруул бол Сайн байна Дандаа мөнгө байруул бол сайн байна Сайн байна Yeah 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 Ooh Huh Ooh. Миний залрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалалдж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас, танас, танас. Би илүү ихийг хүсн, бусд нь баатар болохыг хүсн, надаас илүү байхыг хүсн. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан. Миний зургийг дарсан насаа би бол харна бүгд.
хашаа. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь нүхлийн бүрээ. Энэ удаа би чамайг үлдээ, өөрийнхөө удмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тэд явсан ч хөдөө тэднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл тэд нэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт, Wonderboy бомбэлтэй багалт мэт. Миний дуу шинэ үеийн сурах бичээг наад үгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан, мөнгөр болон овоон, та нар шиг бид дахууд өдөр бүр урдаас сэрдэг. Богоон богоон атай та бүгд толдо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бид дахууд өгөөч чадахгүй аргатгаа. Харин бид тэдний өөртөө их аргатсан төмөр тав надад сур үгүй бол аргатсан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Wonderboy чамаг хөгшөө. Хошнох тий айл бүгсөө. Тайзан дээр би бол төгшүү. Заа шиг бэ нэл бүгшүр үргэлж дөөдөө өгсөө. Бүгдийн чинь эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс сучам тогтсон ч юм ярихгүй чамаас ах байсан бол чиний толгой өргөгч дотор нь мах байсан байна чи будаалагш чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэнэ трупи бэлгэвчээ шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ядан сариу ама байвэл кэш кэш бишэд мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна баруун надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан хомж ивэр хоккей тоглох гару доккей хошгор чулшгоруудад хошин дуу нэртэй хоккейн хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач худрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амна сонсогч өөрөө хэлэхгүй рэп зах зээлийг улам тэлэн хөрөнг татна хүмүүсээс нэг гэр замаа тууштай туулсан химэн дотор гүрийсээр замнат минь үр дүнтэй захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсэ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нь үнсэ надад сайруу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна танда мөнгө байруул бол сайн байна надад сайруу амар байвал кэш кэш бишэд мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна данда мөнгө байруул бол сайн байна сайн байна yeah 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 ooh ha Миний лалрын өгнүүд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас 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 би илүү ихийг хүсн бусд нь баатар болохыг хүсн надаас илүү байхыг хүсн. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн зүгтах шахсан миний зургийг дарсан насаа би бол харна. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогд нь нүхлийн бүрээ. Энэ удаа би чамайг үлдээ, өөрийнхөө удмыг ядаж үлдээ. Хөдөөнөөс тэд явсан ч хөдөө тэднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл тэд нэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт, Wonderboy бомбэлтэй багалт мэт. Миний дуу шинэ үеийн сурах бичээг наад үгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан, мөнгөр болон овоон, та нар шиг бид дахууд өдөр бүр урдаас сэрдэг. Богоон богоон атай та бүгд толдо толдо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бид дахууд өгөөч чадахгүй аргатгаа. Харин бид тэдний өөртөө их аргатсан төмөр тав надад сур үгүй бол аргатгаа. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толж ин хөгшөө. Wonderboy чамаг хөгшөө. Хошнох тий айл бүгсөө. Тайзан дээр би бол төгшүү. Заа шиг бэ нэл бүгшүр үргэлж дөөдөө өгсөө. Бүгдийн чинь эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс сучам тогтсон ч юм ярихгүй чамаас ах байсан бол чиний толгой өргөгч дотор нь мах байсан байна чи будаалагш чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэнэ трупи бэлгэвчээ шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ядан сариу ама байвэл кэш кэш бишэд мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна дараа мөнгө байруул бэл сайн байна сайн байна баруун надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогаалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан хомж ивэр хоккей тоглох гару доккей хошгор чулшгоруудад хошин дуу нэртэй хоккейн хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач худрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаас
сонсовч өөрөө хэлэхгүй рэп зэрэг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс нэг их замаа тууштай туулна хэмээн дотор гүрийсэ замнууд минь үр дүнтэй захийн хордоо суурах сумууд одоо хамгийн үнэтэй хэмнэ дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нүнсээ надаа сайруу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна мараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаа сайруу амар байвал кэш кэш бишээ мөнгө байруул бол сайн байна мараа мөнгө байруул сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Ooh. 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 Мене задрын өгнөд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас, танас, танас. Би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Мене зургийг саяхан харсан хүний нүдэн цугтах шахсан. Мене зургийг тарсан насаа би болоор нүг бүгд цааш. Миний зургийг сонсох бүртээ чам сонсогдно нүхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өрөг удмыг ядаж үлдээ. Хөтөнөөс тэд явсан ч хөтөө тэднээс явсангүү. Алан Баатрын өвчмийн зах зээл тэднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт Wonderboy бомбэлтэг багалтур мэт. Миний дуу шинэ үеийн сурах бичээг наад үгнүүдээ ядаж л айтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон та нар шиг бид дахууд өдөр бүр урдаас сэрдэг богоон богоон атай та бүгд толдо толдо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарглан бид дахууд үгүйч чадахгүй аргацгаан. Харин бид тэдний wordplay их аргацгаан төмөр тав надад сур үгүй бол аргацгаан. Хангалтгүй бэ нүшөө би мөнгө толчин хөгшөө Wonderboy чамаг түгшээ н хошног ди айл бүгсөө тайзан дэр би бол төгшөө цаа шиг байна л бүгшүр үргэлж дөөдөө өгсөө н бүгдийн чинь эсрэг төгсөө. Саксу по саксус фул бүмгич наг зүйлэн саксуйсэн бол саксуйс бичам тогтсон чи мэрхгүй чамаас ах байсан бол чиний толгой өргөгч дотор нь мах байсан байна чи будаалагш чадна явж будаа агшаа сургууль дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа хайрын эрдэнэ трупи бэлгэвчээ шахсаар шахсаар ванд бог огцруулын талба дээр жагсаал жагсаал ядан сайруу амар байвал кэш кэш бишээ мөнгө байруул бол сайн байна дараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна баруун надад байхгүй бүгдийн дуулаад явсан номер хитэн сайн юм бэ би бүр тоогоалцсан юу ч хэлээд нэмэргүй хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан хавж ивэр хоккей тоглох гарууд окей хошгор чошгоруудад хошин дуу нэртэй хоккей хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэдэн дурчирлаач шин үе би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй шидэг гэдгээ бусдын амнаа сонсогч өөрөө хэлэхгүй рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс нэг их замаа тууштай туулна хэмээн дотор гүрийсэ замнууд минь үр дүнтэй захийн хордоо суурах сумууд одоо хамгийн үнэтэй хэмнэ дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсээ хэлгээ хэлэн бусдын залгин духан дээр нүнсээ надаа сайруу амар байвал кэш кэш мөнгө байруул бол сайн байна мараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна надаа сайруу амар байвал кэш кэш бишээ мөнгө байруул бол сайн байна мараа мөнгө байруул бол сайн байна дандаа мөнгө байруул бол сайн байна сайн байна Yeah. Yeah, yeah. Ooh. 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 Мене задрын өгнөд Winterfell-с чүтэн байхад дараалаад ирж байгаа энэ хитэн малнуудыг би бүр гахаад байх юм. Танас, танас, танас. Би илүү ихийг хүснэ, бусдын баатар болохыг хүснэ, надаас илүү байхыг хүснэ. Миний зургийг саяхан харсан хүний нүдэн цугтах шахсан. Миний зургийг тарсан насаа би болоор нүг бүгд цааш.
хаашаа. Миний сургийг сонсох бүртээ чам сонсогдн нүхлийн бүрээ энэ удаа би чамайг үлдээ өргөө удмыг ядаж үлдээ. Хөтөнөөс тед явсан ч хөтөө теднээс явсангүү. Алан Баатрын хөгжмийн зах зээл теднэр хөлдөвч чадсангүү. Миний дүн хүүтэй хадгаламж бэт Wonder Boy бомбэлтэг багал зур мэт. Миний дуу шин үеийн сурах бичээг наа дүгнүүдээ ядаж лайтайхан бэч. Өнгөр болон улаан мөнгөр болон огоон танар шиг пистакууд өдөр бүр урдаас ирдэг. Богоон богоон атай та бүгд толдоо толдоо. Өдөр бүр ичээсэн төрөвчүн таарахлан пистакууд өгөөч чадахгүй аргацгаа. Харин би тед wordplay их аргацаа төмөр тав надаас ур үгүй бол аргацгаа. Хангалтгүй бэ нүшөө би мөнгөд олчин хөгшөө. Wonder Boy чамаг түгшээн хоцногдын айлв бүгсөө. Тайзан дээр би бол төгшүү заа шиг байна айлв түгшүр. Үргэлжид өдөө өгсөө бүгдий чинь эсрэг төгсөө. Саксу по саксу сфул бүмгич наг цүлэн саксу эсэн бол. Саксу эсэн чам тогтхон чим ярихгүй чамаас ахв эсэн бол. Чиний толгоо өргөгч дотор нь махв эсэн байна. Чи будаалаг шо чадан явж будаа агшаа. Сургуул дээр чин зодохгүй ч өштөл чи багшаа багшаа. Хайрын эрдэн трупи бэлхивчээ шахсаар шахсаар. Ванда бог огцруулы талба дээр жагсаал жагсаал. Ядан сайруу амар байвэл кэш кэш. Бэлээд мөнгөө байрвэл бэл сайн байна. Номер хитэн сайн юм бэ. Би бүр тоогоалцсан юу ч хэлээд нэмэргүй. Хитэн гохоо дарсан юм бүхэн сөрөг пистакуудыг огт тоохоо байсан. Хомживэр хоккей тоглох гарууд окей. Хошгорч хошгоруудад хошин дуу нэртэй хоккейн. Хоёрын хооронд ингэж тогтоомоо бүү буцарлаач. Хутрээ бизнес сайн сонсогч бай гэдгийг тэтэн учирлаач. Шин үеэ би дэмжиж ирсэн зарим нь нүнийг мэдэхгүй. Шидэг гэдгээ бусдын амнаас сонсогч өөрөө хэлэхгүй. Рэп зах зээлийг болом тэлэн хөрөнгө татна хүмүүсээс. Нэг л замаа тууштай туулсан химэн дотор гүрийсэ. Замнат минь үр дүнтэй. Захийн хордоо суурах сумод одоо хамгийн үнтэй. Химний дүгээр хасал хийсэн цараагүй би сүнсэ. Хилгээ хилэн бусдын залгин духан дээр нүнсэ. Надас хариу амар байвал кэш кэш. Мөнгө байрвал бол сайн байна. Дараа мөнгө байрвал бол сайн байна. Дандаа мөнгө байрвал бол сайн байна. Надас хариу